1-р Тесалоник 1-р бүлэг. Паул би болон Силван Тимот нар эцэг бурхан ба эзэн Есүс Христ доторх Тесалоникчуудын чуулганд илгээв. Нэгүсэл ба амар тайван та нарт байх болтугай. Бид та бүгдийн төлөө бурханд үргэлж талархал өргөдөг. Ингэхдээ та нарыг залбиралдаад урсан бид өөрсдийн бурхан ба эцгийн өмнө эзэн Есүс Христэд итгэх та нарын итгэлийн үйл хайрын хөдөлмөр хийгээд найдварын тууштай байдлыг чинь байнга сандаг. Бурханаар хайрлагдсан ах トゥ нараа та нарын сонгогдсныг бид мэддэг. Учир нь бидний сайн мэдээ та нарт зөвхөн үгээр очоогүй мөн хүч ба ариун сүнс дотор бүрэн баталгаагаар очсон юм. Тэрчлэн бид та нарын төлөө дунд чинь ямар байсныг та нар мэднэ. Бас та нар үлэмж зовлон гамшиг дотор ариун сүнсний баяр хөөртэйгээр үгийг хүлээж аван биднийг болон эзнийг дуурайгчд болсон. Ингэж та нар Македон болон Ахай дахь бүх итгэгчдэд үлгэр дуурайл болов. Учир нь эзний үг та нараас гарч зөвхөн Македон болон Ахайд ч сонсогдсон төдийгүй бурханд итгэсэн та нарын итгэл хаасайгүй тарсан билээ. Тиймд ямар нэгэн юм ярих хэрэг бидэнд алга. Учир нь тэд өөрсдөө та нарын дунд бид хэрхэн орсныг болон амьд бөгөөд үнэн бурханд үйлчлэхийн тулд та нар хэрхэн шүтэнүүдээсээ эргэж бурханд хандсан тухай эрх зуур, эрх уур хилэнгээс бидний итгэдэг Есүсийг тэр үгсдээс амьлуулсан бөгөөд түүний хүүг тэнгэрээс ирэхийг хүлээх тухай мэдүүлв. 1-р Тесалоник 2-р бүлэг. Ах トゥ нараа бид та нар руу дэмий очоогүй гэдгийг та нараа өөрсдөө мэднэ. Харин та нарын мэдэж байгаачлан бидний Филиппойд хэдийнэ зовоож бидэнтэй зөв бусаар харьцсан. Үүний дараа маш хүчтэй эсэргүүцлийн дунд бурхны сайн мэдээг та нарт ярих зориг бурхны минь дотор бидэнд байсан юм. Учир нь бидний ятгалаг нь алдаа төөрөгдөд эсвэл бузраас гараагүй залбимыг доторч байгаагүй харин сайн мэдээ бидэнд даалгагдах нь бурхнаар батлагдсанчлан бид хүмүүст бус харин бидний зүрхийг шалгагч бурханд таалагдахаар ярьдаг юм. Учир нь та нарын мэдэж байгаачлан бид хизээж тусарч үгтэй байгаагүй. Шунхаарлаа нуун дүр үзүүлээгүй. Бурхан бол гэрч. Хэдийгээр бид Христийн элч нар болохынхоо хувьд та нарт эрх мэдлээ үзүүлж чадах байсан боловч бид алдрыг хүмүүсээс та нараас ч эсвэл бусдаас ч ирээгүй билээ. Харин бид та нарын дунд хүүхдүүдээ асран байгаа их хүн мэд зөөлөн байсан. Бид та нарын хүслэн болж та нарт зөвхөн Бурхны сайн мэдээг бус мөн өөрсдийн амиач өгөхийг хүссэн юм. Яагаад гэвэл та нар бидний хувьд үнэхээр дотны хүмүүс маань болсон байв. Ах トゥ нараа та нар бидний хөдөлмөр болон хүнд хэцүү байдлыг сандаг. Бид та нарын хүнд чинж дарамт болохгүй тулд өдөр шөнөгүй ажиллан та нарт Бурхны сайн мэдээг тунхагласан. Итгэгч та нарт бид хэрхэн ариун зөв болон гин зэмгүүгээр хандсныг та нар гэрчлэх бөгөөд Бурхан ч гэрч юм. Эцэг хүн өөрийн хүүхэдтэй ямар байдаг шиг бид та нарын хүн нэг бүрийг ятган урамшуулж гуйж байсныг та нар мэднэ. Ингэснээр өөрсдийг чинь өөрийнхөө хаанчлал болон алдарт дууддаг Бурхан та нар зохистойгоор явах юм. Та нар биднээс Бурхны захиалсан үгийг хүлээн авахдаа үүнийг хүний үг бус харин үнэхээр байгаагаар нь буюу итгэдэг та нарын дотор бас ажиллаа хийдэг Бурхны үг хэмээн хүлээн авсан. Үүний төлөө бид бас Бурханд үргэж талархдаг. Ах トゥ нараа та нар юудэдэх Христ Есүсийн доторх Бурхны чуулгануудыг дуурайгчд болов. Учир нь тэд юудэчүүдээс зовлон гамссан шиг та нар ч мөн өөрийн нутагт нэгт хүмүүсийн гарт адилхан зовлон эдэлсэн ажээ. Юудэчүүд эзэн Есүсийг болон иш үзүүлэгчдийг алж бас биднийг авчиж байв. Тэд Бурханд таалагдaltaгүй бүх хүнд өстөн болж хариу үндэстнүүдийн авралын төлөө биднийг ярих гэж саад хийснийхээ үр дүнд тэд үргэлж өөрсдийн нөлөөдийг дүүргэж байв. Гэвч эцэст нь уур хилэн тэдэн дээр буулаа. Гэвч ах トゥ нараа бид та нараас зүрхээрээ биш харин царай зүсээрээ түр зур хаагцсан боловч нүүр царайгч нь харах гэж бүх эслээрээ хичээн чармайсан. Тиймээс бид та нар руу очихыг хүссэн юм. Паул би нэг бус удаа тийм хүссэн боловч сатан биднийг саатуулв. Учир нь хэн бидний найдвар эсвэл баяр баясгалан эсвэл өргөмжлийн титмэн вэ? Энэ нь бидний эзэн Есүсийг ирэхэд түүний оршихуй доторх та нар ч гэсэн биш гэж үү? Та нар бол бидний алдар бөгөөд баяр баясгалан билээ. 1-р Тесалоник 3-р бүлэг. Тиймээс бид үүнийг цаашид төвчж чадхаа болж өөрсдөө ахинд үлдэх нь дээр юм гэж бодоод Христийн сайн мэдээ доторх Бурхны хамтран зүтгэгч бидний дүү Тимотиг та нарын итгэлийн тухайд та нарыг урамшуулан батжуулахын тулд явуулсан. Тэгснээр эдгээр зовлонгоор хэн ч өмөлөхгүй юм. Учир нь бид үүний тулд заяагдсныг та нар өөрсдөө мэднэ. Учир нь бид та нартай байх үедээ бид зовлон идэх гэж байна хэмээн урьдчилж хэлсээр байсан. Та нарын мэдэж байгаачлан тиймгүй болж өнгөрлөө. Тиймээс би үүнийг цаашид төвчж чадахгүй болов. Тэгээд соригч та нарыг сорж бидний хөдөлмөр дэмий хоосон зүйл болсон байх үе хэмээн айсандаа та нарын итгэлийн талаар мэдхийн тулд би хүн илгээсэн юм. Харин Тимот та нарын тэндээс сая ирээд та нарын итгэл болон хайрын талаар сайн мэдээг мөн та нарын бидний үргэлж сайнаар дурсан бид та нарыг харгасан гэж хүсдгийн адил та нарын мөн биднийг харгасан гэж хүсдгийг чинь бидэнд дуулгав. Тиймээс ах トゥ нараа та нарын итгэлээр бид бүх гачигдал зовлон дотроо та нарын талаар тайлгарв. Учир нь та нар эзний дотор баттай зогсдог байхаваас идүүгээ бид амьд байна. Учир нь бид өөрсдийн Бурхны өмнө та нараас болж баярладаг бүхий л баяр хөөрийнхөө хариуд нь та нарын төлөө ямар талархлыг Бурханд өргөж чадахгүй. Бид та нарын нүүр царайг харж итгэлд чинь юу дутагдж байгааг нь дүүргэсэн хэмээн өдөр шөнөгүй үлэмж хичээнгүйлт залбирч байна.
бидний Бурхан бөгөөд эцэг өөрөө болон бидний эзэн Есүс та нар руу очих замыг маань заах болтугай. Бид та нарын төлөө байдаг шиг эзэн та нарыг бие болон бүх хүнийг хайрлах хайр дотор өсгөн бэлхүүл болтугай. Ингэснээр бидний эзэн Есүс өөрийн бүх ариун хүмүүстэй хамт ирэхэд бидний ариун бөгөөд эцгийн өмнө ариун байдал дотор тэр та нарын зүрхийг гин зэмгүй гэж батлах юм. Амен. 1-р Тесалоник 4-р бүлэг. Эцэст нь ах トゥ нараа та нар Бурханд яаж таалагдж яаж явах ёстой талаар биднээс заавар авсанчлан та нар үнэндээ тиймгүй явдагчлан та нарыг улам илүү болоосой гэж бид эзэн Есүс дотор та нарыг гуйж ятгаж байна. Учир нь бид эзэн Есүсээр та нарт ямар тушаалууд өгснийг та нар мэднэ. Бурхны хүсэл нь та нарын ариусгал бөгөөд тэр нь юу гэвэл та нар садар самууныг төвчж хүн бүр ариусгал хийгээд хүндэтгэл дотор өөрийн савыг хэрхэн эзэнхийг мэдэж ингэхдээ Бурхныг мэддэггүй харин үндэстэн мэд тачаангүй өсөл дотор биш юм. Мөн хинч үүнийг зөрчиж энэ хэрэг дотор ах トゥ гээ мэхэж болохгүй. Учир нь би та нарт урд нь хэлж чухалчлан анхааруулж байсанчлан энэ бүхний төлөө өшөө авагч нь эзэн юм. Учир нь Бурхан биднийг цэвэр бос руу биш харин ариусгал дуудсан билээ. Тийм үүнийг эсэргүүцдэг хүн нь хүнийг бос харин та нарт өөрийн ариун сүнсийг өгдөг Бурханыг эсэргүүцэж байна. Харин ах トゥ усын хайрын хувьд гэвэл та нар хэн нэгнээр өөрсдөө бичүүл хэрэггүй ажээ. Учир нь та нар өөрсдөө бие хайрлахыг Бурханаар заалгасан байна. Үнэндээ та нар тэр хайраар бүх Македон даяар байгаа ах トゥ нараа цөмийг нь хайрладаг. Харин ах トゥ нараа бүр улам илүү хайрладаг гэж бид та нараас хичээгүүлэн гуйж байна. Бидний та нарт тушаасанчлан төвшин амьдрахыг хичээж өөрийн хувийн ажлыг анхаарч өөрийн гараар ажиллахыг зорилгоо болгов. Ингэснээр та нар гадныг хүнд зохистой хандах бөгөөд ямар ч юмар дутхгүй байх болно. Харин ах トゥ нараа нойрсон хүмүүсийн талаар та нар мэдлгүй өнгөрөхийг бид хүсэхгүй байна. Тэгвээс та нар ямар ч найдваргүй бусад хүмүүсийн адил гашуудахгүй. Учир нь хэрэг бид Есүс үгсэн бөгөөд амьсан гэдэгт итгэдэг бол Есүс дотор нойрсон хүмүүсийг Бурхан тийм түүний хамт бас тиймхүү авчрах болно. Бид үүнийг эзний үгээр та нарт хэлье. Амьд хийгээд эзний эртэл үлдсэн бид нойрсон хүмүүсийн өмнө орохгүй. Учир нь эзэн өөрийн тушаалын үгтэй тэргүүн тэнгэр элчийн дуу ба Бурханы бүрээн дуу нар тэнгэрээс бууж ирнэ. Тэгээд Христийн дотор үхэгсэд ихэхийг амьлах болно. Дараа нь амьд хийгээд үлдсэн бид тэдэнтэй хамт агаар мандалт эзэнтэй уулзахаар үүлэн дотор өргөөлж тиймхүү эзэнтэй үргэлж хамт байх болно. Тиймээс эдгээр үгсээр бие тайвшруул. 1-р Тесалоник 5-р бүлэг. Ах トゥ нараа цаг хугацаа болон үеийн талаар та нар өөрсдөө юу ч бичүүлэх хэрэггүй. Учир нь эзний өдрийн шөнөөр ирэх хулгайч мэдрэхийг та нар өөрсдөө маш сайн мэддэг. Хүмүүсийг амар тайван аюулгүй байдал гэж ярьж байх үед жирэмсэн эмэгтэйд төрөлхийн хүчтэй өвдөд очихын адил тэдэн дээр сүүлийн гэнэт ирэхэд тэд зүгтааж огт чадахгүй. Гэвч ах トゥ нараа та нар харанхуй дотор байдаггүй учраас тэр өдөр нь та нарыг хулгайч мэд бариад авахгүй. Учир нь та нар бүгдээрээ гэрлийн хүүгүүд бөгөөд өдрийн хүүгүүд юм. Бид шөнийх биш харанхуйч биш. Тиймээс бид бусдын ажил унталгүй харин сэргээг бөгөөд эрүүл ухаантай байцгаая. Учир нь унтагсад шөнө унтдаг. Согтуурчид шөнө согтдог. Харин бид өдрийн тул итгэлийн ба хайрын хуйг дуулах болгон авралын найдварыг өмсөн эрүүл ухаантай байцгаая. Яагаад гэвэл Бурхан биднийг уур хилэнгийн төлөө бас харин бидний эзэн Есүс Христээр дамжуулан авралыг олж авахын төлөө томилсон юм. Биднийг сэрүүнч бай, онцсонч бай, өөртөө хамт амьдруулахын тулд тэр бидний төлөө өгсөн билээ. Тиймээс та нар одоо ч үлдэж байгаа шиг нэг нэгээ тайлбарлуулж нэг нэгээ барьж байгуулах түн. Ах トゥ нараа дундч нь ажилладаг ба эзний дотор та нарыг удирдах заавар өгдөг хүмүүсийг хүндлэхийг бид та нараас хүсэж байна. Мөн тэдний ажил хөдөлмөрийнхэн төлөө та нар хайр дотор тэднийг үлэмж өндрөөр үнэлэхийг хүсэж байна. Нэг нэгнтэйгээ эвтэй, эв найртай амьдрах. Ах トゥ нараа эмх журамгүй хүмүүс сануулж хулчгар хүмүүсийг зоригжуулж дорой буруу хүмүүс тусалж бүх хүнд төвчээртэйгээр хандахыг бид та нараас гуйж байна. Хинэнч хэн нэгний хорон муугаар хариулахгүй байхад анхаарах харин үргэлж нэг нэгэндээ болон бүх хүний төлөө сайн зүйл рүү тэмүүлдэг байх юм. Үргэлж баяртай бай, тасралтгүй залбирах, бүх зүйлд талархлаа илэрхийлж. Учир нь энэ бол та нарын төлөө Христ Есүс доторх Бурхны хүсэл мөн. Сүнсийг бүү бөхөө, иш үзүүлэлтийг бүү басамжил, харин бүхнийг шалгах, сайныг барих тун, бузар мөгийн алив хэлбэрийг цээрлэх тун. Амар тайвны Бурхан өөрөө та нарыг бүрэн ариусгах. Сүнс сэтгэл биетэй нь бидний эзэн Есүс Христийг ирэхэд бүрэн хамгаалагдсан бөгөөд гин зэмгүй байх болтугай. Та нарыг дуудагч нь итгэмжит бөгөөд тэр мөн үүнийг биелүүлэх болно. Ах トゥ нараа бидний төлөө ч залбир. Бүх ах トゥ нарт ариун үнсэлээр мэд хүргээрэй. Энэхүү загтлыг бүх ах トゥ нарт уншиж өгөхийг би та нараас эзнэр гуйж байна. Бидний эзэн Есүс Христийн нэгүсэл та нартай хамт байх болтугай.